Гүй та нар чи хурдлаа тгээч хөөш. Замын тасаад уулзахгүй бол хурим руу нэг оруулаад алдчих юм бол дүүрлээ гэсэн үг штэ. Бид нар гүучээд очиж штэ ээж. Ача яана бид нар чи амар сохтуу байна штэ яана явж чадах юм болов. Яагаараа чаддгүй юу? Морин дээр өссөн Монгол хүн байна да. Зүгээр ээ. Бидрээр 30 минут дараа л гарчил. Тийш үү? Хөө ер нь би явчих юм уу? Юу гэсэн үг? Чиний гинэр юм уу? Миний гинэр юм уу? Гэ эдгээр чи очоод агсан цогтой тавиад хамаг баллаа айчих юм шүү. Ээ, гинтээ би ч явцсан бол нэг л юм олсон заа. Гүш батра батра. Чи бүр болохгүй бол заа юу? Нөгөө гадаад хүнтэйгээ гэрлэнгүүтэй ч асмаа гэд нэр өгчөөч. Ингэж ойлж дуулах хэрэг юу байдیں те? Явцгаа. Гүш балбра. Авгаа чи уурлаад гарч ирэхгүй нэ. За яах вэ? Одоо үг нь хатуу сэтгэлэн зөөлөн юм да. Эмэгтэй хүний үг нь хатуу гэсэн бусад юм зөөлөн мэт би. Ач балбра, морди. Яа, ачаа. Итэр арай л сохтуу байна. Энэ олжтой болох уу? Зүгээр ээ. Сохтуу тусмаа сайн. Архин гараад ирүүлчих юм бол нэг үг хэлж чадахгүй очих чгүй. Бас тэх юм болов? Танда лачагийн зүг байх юм даа. Ирчүүд явчлаа. Хүүхдүүдээ басан гаргийн чи хэдүүл сэтгэлээ онгоод нэрмэлтгүү. Тэгээ л даа.